Манай хөөрхөн хоёр ихэр хүүхдтэй юм байна. Тий. Хоёр ихэр хүүхдтэй юм байна. Сэргэлт үргэлж яслал эхэлж байна. Ингээд зочид төлөөлөгчд маань ирж байна. За, энэ сайхан хоёр хүүхдийнхаа сэвлэг хүргэх ёслолыг сайхан дэмдгийл зочид гэрчтэйгээ сайхан байна. За, сайн байна уу? За, зориг сайхны хабуул хачуул баг хоёр ихэр хүүхдийн маань сэвлэг хүргэх ёслолд үлдсэн ирсэн. Хамаатан, найз нөхөд, ойр төрлийн холбоотой холбогдох чухал хүмүүсийг хүрцээсэн хөлийг баярлалаа. За, таамаглан бас их баярлалаа. За, сэргийг үүргэх ёслол маань 11:40 хүн эхлэх ёстой байгаа. Тэгээд өнөөгөө сайн бэлгтэй сайн удаа хүрцээсэн таамаглан баярлалаа гэд. Сэргийг үүргэж эрдмийн чуулгын хослолдууч мэгмөрдөж Цэн жимд хоёрыг тавны хатайсын өрөөний за тэгээ 10 хэмжээ ихсний тавны гэдэг тийм за баярлалаа. За ингээ зориг сайхны хабуул хажуул хоёр сайхан ихтер дүүдэн төр улсад нэртэй төмөн олондоо гүнлэлтэй аав ээжтэй ажиллалтай Эрдэн номтой улс их орондоо ихийг хийж бүтээсэн Эрдэн номтой сайхан болоорой гэж хүсэн өрөөгөөд ерөөлийн үгэн айлья. Цэн төрөл саамадад тар сүнгв шин сайн өдөр гэж сарын сайныгээ саатан саатан хүлээж өдрийн сайныгээ өнжин өнжин хүлээж өнөөдрийн өдрийг үнцээ дэмнэлтэй өдөр химээн үзэж эрхэндүү хабуул хажууд өгийнхан алтан хонгор сүдий бүргэж байгаа очир болгоос алтан хайшны амын нэж ань насыгэн даатхад мөнгөн хайшны амын нэж мөнгө насыгэн бэлэгдээр алтан бариултай мөнгөн хүшөтэй хайч харан гар мутар өрөөдөө дамжуулан хүргээд гарсан төрсөн насыгэн уртасхан нэмээд баруун талын чанаанаас нь авч өргээвээс бапнлим фанзэцэг дэлгэр жаваа мэд зүүн талын чанаанаас нь авч өргээвээс зүүн гэрдэн зацарч байгаа мэд Шилдээс нь авч үргээвээ сагаа хүчин төгөлдөр болж байгаа мэд Орой дээрээс нь авч үргээвээ соён бэлэг нь хурцтаж байгаа мэд мотно навчсан ургаж гүйцлээд яллах балчир үримин дахин ургаж өслөөдө алтан сэвлэгч нүрт болтугай ашти гэрэлч нэмөх болтугай Өлтөөр булган дахи нүргэвэ Өндөр настай буурлууд Буян хэшгээ хараалава Унган сэвлэгч нарийн болтугай Утмын заяан мөнх болтугай Хайчны амгай шэлгэж аштын заяаны үүдийг нээе Мөнгөн хайчны тагнай шэлгэж мөнхийн заяаны үүдийг нээе Алтан сүлэгч нүрт
тумон нугаа Аштин эрвч нэ мунх болтугай Хурай, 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 хурай Алтан сэвлэгч нүрт бол нугаа Forever.